Нээлттэй засаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Зүүн Баян ханги чиглэлийн 226 км төмөр зам ашиглалтанд орсон үйл явдлыг онцолж байна. Анх удаа төр хувийн эмчлэлийн түншлэлээр томоохон хэмжээний бүтээн байгуулалтыг 8 сарын хугацаанд хийж гүйцэтгэсэн юм. Зүүн Баян ханги чиглэлийн төмөр зам ашиглалтанд орсноор ханги мандлын боомт руу төмөр замаар нэвтрэх цаашлаад экспорт импортын шин гарц нэгдэж байгаа гэж ойлгож байна. Үүнийг дагаад эдийн засгийн үр өгөөж өсч, ажлын байр орон нутагт нэмэгдэж, шин суурьшлийн бүс бий болох давуу талтай юм. Зүүн Баян ханги чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажил энэ оны 3-р сард эхэлсэн. 100% дотоодын аж ахуй нэгж, ажиллах хүчийг ашиглан төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлж байлаа. Боомтын боомыг тайлах ихний томоохон стратегийн алхам бол чадна гэж бид бүхэн үзэж байгаа. Нэг үгээр хэлбэл ханги мандлын боомт ашиглалтанд орсноор 2-р гашуун сухат мөн 2-р замын гүд бий болно гэсэн үг юм аа. Бүтээн байгуулалт эхэлснээс хойш 8 сарын дараа ашиглалтанд хүлээлгэн өгч экспорт импортын шин гарц нэгдэж байгааг Монгол Улсын ерхий сайд нийлтийн үеэр онцолж байлаа. Ханг бомт нь газар зүйн байршлын хувьд гашуун сухат замын өдөг бомтуудын дунд байрладаг. Тодорхойлбол ханг бомт нь буут ордос орчмын үйлдвэртэй ойр, тиймээс стратегийн хувьд чухал ач холбогдолтой юм аа. Монгол Улсын экспортын голлох бүтээгдэхүүн болох зис, коксчсан нүүрсний экспортын 50% гашуун сухат бомт дангаар эзэлдэг бол өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний импортыг 70% зөвхөн замын үд бомтоор нэвтрүүлдэг юм. Бүтээн байгуулалт ашиглалтанд орсноор манай улсын импорт экспортын бараа бүтээгдэхүүний нэвтрэх хүчин чадал 20-25 сая тонноор, төмөр замаар тээврэгдэж байгаа тээврийн хэмжээ 65%-аар, цаашлаад тээврийн зардал одоо байгаагаас 4 дахин буурах эдийн засгийн тооцоолол гарсан юм. Энэ утгаараа төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд хийсэн бүтээн байгуулалт өрөөгөөж өндөртөө экспорт импортын том гарц нэгдэж байгаа юм. Бомтын бом тайлагдж байгаа эхний стратегийн чухал нүүдэл гэж одоо ойлгож бас болохоор ийм одоо чухал ач холбогдолтой. За 8 сарын хугацаанд барьна гэхдээ хүмүүс огт итгээгүй. Ер нь бол анх нээлт хийж байхад тэг өнөөдөр бид нар 8 сарын дараа яг нээгээд зогсож байна. Тэгэхээр сэтгэл байгаад яг ажил руугаа зориглож ороод бүх зүйл дээр нь дэмжиэд ингээд хувийн хвшлийнхэнтэйгээ хамтраад ажиллавал Монгол улсад ямар ч төслийг юм богино хугацаанд хийх одоо бүрэн боломж байна гэж бидний хувьд бол харж байна. Монголчууд бидний хувьд үнэндээ эхлүүлсэн маш их олон төсөл байдаг боловч шууд дуусгасан төсөл маш их удаан. Энээс болоод аж ахуй нэгжүүдийн хувьд ч тэр иргэдийн хувьд ч тэр бас ихтгэл их алдарсан ийм одоо 30 жил болж өнгөрсөн. Өнөөдөр монголчууд бид өөрсдөө 8 сарын хугацаанд 200 гаруй км төмөр замыг одоо олон улсын стандартын дагуу одоо төр хувийн хвшлийн түншлэлээр барьж дуусглаа. За цаашлаад бид нэр шивээ хүрэн бомт, замун бичгтийн бомт зэрэг одоо томоохон судалгаа хийгдэж байгаа төслүүдтэй холбоно. За энэ бомтууд ингээд холбогдвол үндсэндээ Монгол улсын одоо экспорт одоо байгаас 2-3 дахин тэлнэ гэдэг бол Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн бас 2-3 дахин тэлэх ийм одоо том боломж гарч байгаа гэж үзэж байна. За энэ агуулгаараа бол одоо түүхэн бүтээн байгуулалт юм аа гэж бодож байна. За энэ төмөр замаар 5-7 нүүрс тээври ачаагаар нь зам уу одоо Улаанбаатар төмөр зам за бол төмөр 90 голоос бас төмрийн өдөр бас тээвэр одоо энийг гарах бололцоо бүрдэж байгаа. За мөн одоо цаашлаад бас замын үдийн бомбтой ч холбогдож бас явах ийм нэг онцлогтой нэг. За хоёрдугаар онцлог гэх юм бол өнөөдөр Монгол улс өхөн замын үдийн бомбтоор ачаа бараа одоо импортын болон экспортын ачаа гардаг. Ийм байгаа бол энэгээр бас одоо импортын болон экспортын ачаа бараа орж гарах одоо үндсэндээ замын үдийн одоо төгжрэл төмөр замын одоо төгжрэл алга болоход их чухал ач холбогдолтой. Өөрөөр хэлэх юм бол өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн энэ төмөр замаар бас ханги мандлын төмөр замаар орж бололцоо бий болох юм аа. Далаад гарцгүй манай улсын хувьд хуурай замын 42 бомт бий. Үүнээс зөвхөн Сүхбаатар, Ирээн цав, замын үд гэсэн 3 бомт төмөр замаар холбогдсон. Өнөөдрийн байдлаар экспортын голлох бүтээгдэхүүн зис, коксчсан нүүрсний экспортын 50% гашуун сухат бомт дангаар эзэлж байна. Тэгвэл Зүүн Баян ханги чиглэлийн төмөр замаар оюут толгойн зисийн баяжмал, 5 толгойн коксчсан нүүрс болон бусад экспортын бүтээгдэхүүнийг тээвэрлэх боломжтой. Мөн говийн бүс нутагт 10 гаруй ашигт малтмалын ордын үнэлэмж өсөх, нэм үртэг шингэсэн бүтээгдэхүүн экспортлох боломж бүрдэн гэж харж байна. Хамгийн гол нь экспорт. Тэм учраас би энэ экспортын төмөр замаа энэ бол үнэхээр одоо зайлшгүй чухал шаардлагатай ийм зам. Энэ олон цэгээр олон газраар бид нар бараа бүтээгдэхүүнүүдийг экспортлж ажил Монгол улс богино хугацаанд хөгжиж штэ хичнээн их баялагтай байгаад түүнийгээ одоо зарж борлуулахгүй бол эн чинь баялаг болохгүй штэ тийм ээ. Тэгэхээр бид бүгд бас энэ дээр өнгөрсөн хугацаанд гаргасан одоо алдаа дутагдал бүгд бас эрүү саруулаар харж байгаа чинь баялаг бол борлогдож байж ард иргэдэд улстай өрөө өгөөжөө өгдөг.
Тэгэхээр экспорт руу чиглэсэн энэ зам хамгийн одоо их чухал. Тэгээ экспортлоо бүтээгдэхүүн гарна гэдэг цаана ажлын байрууд бий болон орлого орж ирнэ. Монгол төрийн анш гэсэн одоо тогтвортой чанга байх юм болцоо бол бүрднэ гэдэг би хэлнэ. Ер нь одоо Бугтын одоо төмөрлөгийн үйлдвэр бол хятад улстаас томоохон тооцоогтой төмөрлөгийн үйлдвэр гэж байгаа. Манай Монголоос гарч байгаа одоо нүүрсний одоо дийлэнх хэсэг нь бол Бугтын төмөрийн үйлдвэрт нийлүүлэгддэг. А энэ төмөр зам бол баригдсанараа Бугтын төмөрийн үйлдвэрт үйлдвэрлэл үндсэндээ 200 гаруй километр гэсэн байхаа. Одоо ойртож одоо үндсэндээ бол богино дөлт одоо зайгаар хурдан хугацаанд төмөрийн хөдөр болон одоо нүүрсээ тээвэрлэж одоо хөрөх юм бололцоо болон бүрдэх юм. Энэ хэмжээгээр мэдээ цаг хугацаа очно. Өртөг зардал буурна. Зүүнбаян ханг чиглэлийн төмөр замын 0-14 км хэсэгт өргөн болон нарийн царгийн төмөр замыг зэрэгцүүлэн тавьсан. Ханг мандал бомтор холбоход бэлэн болсныг салбарын сайд тодтогч байлаа. Орос Монгол хятадыг холбосон ганцхан төмөр замтай байсан. Бидний сүүлийн одоо 70 орчим жилийн хугацаанд Алтан Булаг, Улаанбаатар замын үеийн төмөр замтай байсан. А тэгвэл энэ одоо дахиад одоо энэ транзит төмөр тээвэр хийх одоо Оросоос одоо маш их транзит ачаа гардаг. А мөн одоо Хятадаас одоо Европын чиглэлээс транзит ачаа явдаг. А тэгвэл энэ төмөр зам холбогдсоноро бас энэ транзит ачаа явах боломж үүрдэх юм. А гэхдээ нэг асуудал байгаа. Энэ асуудал нь бол энэ ханг мандлын төмөр замын холболтын цэгийг одоо Хятад улсын засгийн газартаа тохирох асуудал байгаа. Энийг одоо бас Монгол улсын засгийн газар, Монгол улсын төрийн тэргүүн бас сонцгоо ачаалбуулагч анхаарч байгаа. Монгол улсын эрхлэгч бүгд найрамдахтад ард улсад төрийн альчлал хийх үеэр Монголын талаас холболт хийхэд бэлэн болсон таван толгой гашуун сухат Зүүнбаян ханг зэрэг экспортын төмөр замуудын холбоосыг эрчимжүүлэхээр харилцсан тохиролцсон юм. Ингэснээр жилдээ 20-25 сая тонн нүүрс экспортлох ажил томоохон түлхэц болно гэдгийг шинжээчд онцолж байна. Зүүнбаян өртөөнөөс ханг өртөө хүртэлх 226 км төмөр замтай болсноор Зүүнбаянгаас Мандал хүртэл 1722 км зам туулдаг байсан бол 306 км-аар буурчээ. Ингэснээр төмрийн хөдрийн тээвэрлэлтийн өртөг 4-8 доллараар буурах тооцоолол байгаа юм. Зүүнбаян ханг чиглэлийн төмөр зам 25 тонн голын даацтай, буталмал чулуун чигжээстэй, төмөр бетон дэрттэй, 3-р зэрэглийн дохиолол төвлөрүүлэлт хориглолтын системтэй зам юм. Төр хувийн ижлийн түншлэлийн хүрээнд Mongolian Translogistics болон Mongolian Translogistics компани нэгдэл хийж гүйцэтгэсэн юм а. Өөрөөр хэлбэл төрийн зүгээс бодлогоор дэмжиж хувийн хэмжээл хөрөнгө оруулалтаараа төмөр замаа барьсан. Концессийн гэрээ дуусмагц суур бүтцийг үн төлбөргүй улсад бүрэн хүлээлгэж өгөх юм. Манай байгуулсан концесс бол 20 жилийн хугацаатай байгаа. 20 жилийн дараа бид үн төлбөргүй төмөр замыг улсад буцааж өгөх ёстой. А тэгэхдээ хөрөнгө оруулалтын нөх хугацаа бол одоогийн байдлаар бол энэ тооцоо судалгаан дээр хийгдэл явчихна. Бид нар чинь жилд 20-25 сая тонн ачаа гэж тооцож байгаа. А хоногт бид нар 100 гал 100 вагонтой нэг галт эргээ үзээд хоногт бол 800 вагон ямар ч хэдтэй солилцсон гэсэн тийм тооцоотой ажиллаж. Зүүнбаян ханг чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтыг 100% дотоодын аж ахуйнэгж ажиллах үчиг ашиглан гүйцэтгэсэн юм а. Нийтдээ дотоодын 120 аж ахуйнэгж 600 гаруй инженер 3000 гаруй ажилчид бүтээн байгуулалтанд оролцсон. Богино хугацаанд эхлүүлсэн төслийг хурдан хугацаанд гүйцэтгэхэд туршлах нөлөөснийг онцолж байла. За энэ төслийн өөрөө онцлог юу гэхээр монголчууд 100% хийсэн. За энэ юу харуулж чад чинь гэхээр монголчуудын чадамжийг бол сая энэ төсөл дээр л айгуусан харуулсан гэж үзэж байна. За өмнөх 5 толгой Зүүнбаян 5 толгой гашин сухатын төмөр зам дээр ажилласан аж ахуйн нэгжүүдээс бид нэр бол тэндээс шууд сонголт шалгуулт хийгээ явцсан. Өмнөх нэгэн судалгаа компаниудын одоо ажилласан байдлыг харж хагаад тэгээд чадамжтай компаниудыг бүгдийн шууд одоо татаа оролцуулга явсан. За энэ нь өөрөө л гадны байгууллагаар энэ төмөр замыг барих одоо өртгөөс бол нэг даруй 40 орчим хувиар одоо хямд өртгтэй босч байгаа гэж үзэж байгаа. Зүүнбаян ханг чиглэлийн төмөр зам нь Монгол Улсад хамгийн анхны гурвалсан төмөр зам юм. Газар нутгийн онцлогоос хамаарч хойноос урагш чиглэсэн усны урсгал дагуу учраас элсэн дарагдах эрсдэл өндөртэй байсныг төслийн багийнхан хэлж байлаа. Хилтэй холбох хилийн бонд шийдэх асуудал Монголд бас өмнө нь хийгдэж байгаагүй. А яг хо 5 толгой гашин сухатын үед хийгдэжсэн чи 5 толгой гашин сухатын замны зурагтсал нь бол монголчууд хийдэг байдгийн. Энэ зарим нэг замуудаас нэг онцлог нь хойноос урагшаач хийсэн зам учраас усны урсгал дагуу гэх юм уу? Тиймэрхүү байдлаар усны урсгал дагуу учраас гүүр холоо тоо харьцангуй бага. Тэгээд дээрэс нь элсэнд дарагдах усны юунд ийс нэг байгалийн янз бүрийн хүчин зүйл төртөх нь арай бага байдаг. Одоо манай Улаанбаатар төмөр замын замтай ойролцоо. Учираас тэр талаар өшөө тав бас нэг шийдэл нь болохоор усны их урсцтай газрууд дээр цаг хугацаа хэмнэх үүднээс гүүрний оронд олон ширхэг дараалсан хоолойны шийдэл гаргаж өгсөн. Бас зарим нэг хэсэгтэр өндөр гүүрэн хоолой бас барьж өгсөн байгаа.
тэр үгээрээ дагуу талтай байна. Орон нутагт байнгын 1300 орчим ажлын байр шинээр бий болж, үүнийгээ дагаад шинэ суурьшлийн бүс бий болох юм аа. Засгийн газраас шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд бомтуудыг хөгжүүлэхэд онцгой анхаарч ажиллахаа Монгол Улсын ерөнхий сайд онцолж байна. Дараагийн алхам бол шивээ хөрөн дээр одоо бас төмөр зам тавих энэ төсөл рүү нилээдгүү одоо фокустай орох ёстой гэсэн үг. За тэгээд бичгтийн төсөл. За бичгтийн төсөл юугаар ачаал багталтай байг гэвэл одоо далаатай хамгийн ойрхон одоо хураа замаар хилэлдэг ийм бомб гэж ойлгож байна. За бомбууд ихсэх тусам өрсөлдөө нэмэгдэнэ. Өрсөлдөө нэмэгдэнэ гэдэг нь үнэнд нөлөөлнө. А энэ тохиолдолд бид нар уул уурхаан одоо биржээр одоо бид нар бүтээгдэхүүнээ борлуулах боломжтой болно. А энэ тохиолдолд бол яг хэвээр бид нар нэг хоёрхан компаниас хамаарлуугаар дэлхийн зах зээлийн үнээр одоо бүтээгдэхүүнээ борлуулах ийм одоо боломж бол үүсэж байгаагаараа энэ бол одоо туйлын чухал юм а гэж ойлгож байна. Энэ 7 өдрийн засгийн газрын хуралдаанаар 5 толгой төмөр зам болон Зүүн Баян төмөр зам компани удирдлагыг нэгтгэх шийдвэрийг гаргасан юм а. Засгийн газар олон талт уялдаа холбоогүй бодлогын хувьд дутагдaltaй байгаа зүйлийг байрч авч ажиллахад анхаарал хандуулж ажиллахаа мэдгдсэн. Өнөөдрийн байдлаар Монгол Улсад Улаанбаатар төмөр зам, Монголын төмөр зам, 5 толгой төмөр зам, Зүүн Баян төмөр зам гэх мэт төмөр замын компаниуд үйл ажиллагаагаа явуулж байна. Ингэж олон төмөр замын компани ажиллах нь нэг талдаа тухайн салбар нь хөл дээрээ босох өрсөлдөх чадвараа дээшлүүлэх тал дээр дутагдал үүсэх эрсдэл байгаа учраас нэгтгэж нэгдсэн удирдлагад шилжүүлэх шийдвэрийг гаргасан байна. Мэдээж Улаанбаатар төмөр замын хувьд бол хувь нөлөөлсөн хамтарсан нийгэмлэг, тийм учраас энэ бол дангаараа үйл ажиллагаа явуулна. Орсын холбооны улстай хамтарсан байдаг учраас харин Монгол улсын хувьд бол өөр юм гисэн үндэсний төмөр замын томоохон компанитай болохын зорилтыг тавьж ирсэн байдаг. За тэгвэл өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар хідэн талд бий болчиход байгаа төмөр замын компаниудыг нэгтгэх шийдвэрийг гаргалаа. За энэ үрэндэ 5 толгой төмөр замын одоо удирдлагын эрх мэдлийг Монголын төмөр замд шилжүүлэх засгийн газрын шийдвэр гарсан байгаа. За мэдээж хэрэг өмчлөлийн хувьд бол Эрдэнэс 5 толгой компаниас хийгдсэн хөрөнгө оруулалтаар бий болсон 5 толгой төмөр замын компани байгаа. Тэгэхээр одоо өмчлөлийнхөө хувьд бол 66% нь Эрдэнэс 5 толгойхоо мэдээлд 34% нь Монголын төмөр замынхаа мэдлэлд байгаа. За тэгвэл гүйцэтгэх удирдлагыг томлох болон мэрэгжлийн удирдлагаар хангаж ажиллах үүргийг эрхийг 100% Монголын төмөр замын компани шилжүүлж байгаа гэж ингэж ойлгож болно. Ингэснээр одоо нэгдсэн бодлогоор төмөр замын бодлого хэрэгжнэ гэж ингэж хэлмээр байна. За дараагийн асуудал нь бол Зүүн Баян төмөр зам гэж байгуулагдаж төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг хийж гүйцэтгэж одоо үндсэндээ бол Комс хүлээлгэж өгөх энэ процесс үйл ажиллагаа явагдаж байгаа юм цаг үе байгаа. За тэгвэл Зүүн Баян төмөр зам компани байгуулагдаад өөрийнхөө үүргийг гүйцэтгэлээ гэж Монгол Улсын засгийн газраас үзэж байгаа. Нэгэсэн доо төмөр замынхаа бүтээн байгуулалтын ажлыг хийгээд дуус. За тэгвэл одоо цаашдаа энэний удирдлага менежментийн үйл ажиллагааны төрөөний хилсэнчлэн Монголын төмөр зам компанид 100% шилжүүлэх процессыг одоо явуулахын зүгтээ гэж засгийн газраас зүгээс үзсэн. Ингээд 2023 оны 1-р сарын 1-ний өдрөөс энэ Зүүн Баян төмөр замыг татан буулгаад Монголын төмөр зам хязгаарлагдмал хариуцлагатай компанид одоо 100% шилжүүлэх ийм шийдвэрийг засгийн газраас гаргасан гэдгийг бас та бүндээ хэлье. Дархны төмөрлөлийн үйлдвэрт шалгалт ихэд 2.6 их 80 төгрөгийн зөрчил илэрчээ. Энэ оны 4-р сард болсон засгийн газрын хуралдаанаас 25 хоногийн хугацаатай санхүүгийн үйл ажиллагаанд нь хяналт шалгалт хийх ажлын хэсэг гаргасан. Шалгалтын нэгдсэн дүнгээр 2014-өөс 2021 онд буюу нийт 7 жилийн хугацаанд концессийн эрхийг хэрэгжүүлэхдээ 2.8620 тэрбум төгрөгийн зөрчил гаргаж шамшигдуулалтыг бий болгосон талаар дүгнэлт бодитоор гарсан юм а. Айлхтаа тэмцэх газарт зөрчлийг хяналт шалгах ажил явагдаж байна. Үүнээс гадна санхүүгийн тайланд хийсэн хяналт шалгалтаар 1.2 төгрөгийн зөрчил илэрсэн юм а. Энэ 7 өдрийн засгийн газрын хуралдаанаар 240.8 тэрбум төгрөгийн концессийн төлбөрийг авсан зөрчлийг тодтогсон юм. Үнийг 2018 онд гаргасан шийдвэрээр буцаан төлрүүлэх ёстой байсан ч өнөөдрийн хүртэл төлөөгүй байна. Мөн 312.4 тэрбум төгрөгийн зээлийн асуудал байгаа. Худалдаа хөгжлийн банк болон Улаанбаатар банкнаас тус үйлдвэрийн нэрээр зээл авахуулаад QSC компани руу шилжүүлж авсан. Өнөөдрийн хүртэл буцааж төлөгдөөгүй байгаа төлбөр гэдгийг мэдээллийн үеэр онцолж байла. За эдгээр зөрчлийн нилээдгүй хэсгийг нь өнөөдөр авилгалтаа тэмцэх газар дээр хяналт шалгах ажил бол явагдаж байна. Засгийн газрын зүгээс ахад энэ хяналт шалгалтын ажлын хэсгээс гарч ирсэн дүгнэлтийг үндэслээд үлдэгдэл хохирлууд дээр нэмэлтээр гомдол гарах
энэ процесс одоо ингээд эхлээд явж байгаа гэж ингэж хэлж болно. За ингээд санхүүгийн тайзан тайланд хийсэн хямд шалгалтаар 1.2 их найд төгрөгийн зөрчил илэрсэн байна. За 240.8 тэрбум төгрөгийн концессийн төлбөрийг авсан зөрчил байгаа гэдгийг би түрүүн хэлсэн 18 онд гарсан шийдвэр энийг буцаан төвлөрүүлэх гэжтэй. Энэ өнөөдөр хүртэл төлөгдөөгүй явж байна. За 312.4 тэрбум төгрөгийн зээлийн асуудал байгаа. Энэ нь худалдаа хөгжлийн банк болон Улаанбаатар банкнаас дархны төмөрлөгийн үйлдвэрийн нэрээр зээл ахгуулад шууд QSE компани руу шилжүүлээд авсан зээл гэсэн. Өнөөдрийг хүртэл буцааж төлөгдөөгүй байгаа төлбөр. За дараагийн зүйл бол 840.9 тэрбум төгрөгийн одоо төмрийн хөдрийг зарж борлуулсны зөрүү гарч ирж байгаа гэсэн. Тэр нь юу гэхээр гайл дээр тооцогддог жишиг үнэнээс хэд доогуур үнээр төмрийн хөдрийн баячмлыг зарж борлуулсан байна. Ахиад энэ дундаа өөрсдийн хамаарал бүхий компаниудад хүртэл зах зээлийн үнээс хэд доогуур үнээр үнэлж гэрээ хэлцэл хийж өгсөн байна гэсэн. Зөвхөн 7 жилийн хугацаанд борлуулсан төмрийн хөдрийн баячмлын үнийн зөрүү нь 840.9 тэрбум төгрөг бодтоор тогтоогдсон гэж ингэж хэлж болно. За өнөөдөр та бүхэн мэднэ, нүүрсийг борлуулалт хийхдээ сангийн яам болон одоо бусад байгууллаг дээр жишиг үнээр тооцож одоо хяналт шалгалтын үйл ажиллагааг явуулж идэг. За мэдээж хэрэг одоо эрдэнэс 5-7 болон бусад нүүрсний худалдаа эрхэлдэг компаниудын хувьд бол энэ жишиг үнээр тооцож татвараа төлдөг, жишиг үнээр тооцож гайлынхаа бүрдүүлтийг хийдэг гэдэг бүх зүйлүүд бол энэ чинь явж байдаг. Яг нь цааш та засгийн газрын зүгээс барьж байгаа чиглэл нь бол эх оны 1 сарын 1-ээс одоо уул уурхайн биржийн үйл ажиллагааг эхлүүлээд гэрээ тус бүрээр нь тооцох тэр нөхцөл боломжоо нээх гэж зорж ажиллаж байгаа тав хүн мэдж байгаа. Ингэснээрээ нүүрс болон уул уурхайн бүтээгдэхүүний холбоолтын үйл ажиллагаа шилэн ил тод болох энэ зорилтыг агуулсан гэдгийг бас тав хүн дээр хэлмээр байна. Засгийн газрын ээлжил хуралдааны шийдвэрээр Эрдэнэс Монгол компанийн гүйцэтгэх захирлаар эдийн засгийн хөгжлийн дэд сайд Наран Цогтой томиллоо. Ингэснээр эдийн засгийн хөгжлийн дэд сайдын ажлаас чөлөөлж байгаа юм. Эрдэнэс Монгол компани өнөөдрийн байдлаар Эрдэнэс 5 толгой, Эрдэнэс Оюу толгой, Багнуур, Шивэва, Мон Атом, Эрдэнэс Шивэ Энержи, Эрдэнэс Метан, Эрдэнэс Асет Менежмент компаниудын 50 буюу түүнээс дээш хувийн хувьцааг эзэмшиж байна. Мон Оюу толгой компани нь Монголын талын 34% өөрийн охин компаниар дамжуулан эзэмшиж 5 толгой гашуун сухат чиглэлийн автозам ашиглалт засвар үйлчлэхийг хариуцсан ажилтг юм а. Гашуун сухат автозам компаниг төр хувь хөвшлийн төлөвшлийн үндсэн дээр байгуулан ажиллаж байгаа юм. Эрдэнэс Монгол групп компани дүрмэнд бол өөрчлөлт оруулж Эрдэнэс Монгол нь өөрийнхөө охин болон харьяа компаниудыг нэгдсэн удирдлагаар хангаж нэгдсэн менежментийг нь хийж зохион байгуулж явах боломжийг бүрдүүлэх ийм шаардлага бол үүссэн. За ингээд өнөөдөр бол энэ шаардлагын дагуу дүрмийн өөрчлөлтийг хийж Эрдэнэс Монгол нэгдэл. За Эрдэнэс Монгол нэгдэл нь дотооддоо үндсэндээ дөрвөн групп компаниг бий болгож ажиллана. За энэ дөрвөн групп компани нэгдүгээрт Зэсийн групп, хоёрдугаарт Нүүрсний групп, гуравдугаарт одоо ховор метал буюу одоо бидний нэршдгээр газрын ховор элементийг нэгтгсэн групп, за дөрөвдүгээрт нь дид үтцийн групп гэсэн байдлаар ингээд ажиллаад явахаар болж байгаа. За тэгвэл одоо Эрдэнэс 5 толгоос бусад аж ахуйн нэгжүүдийн хувьд бол ашигтай ажиллаж байгаа тохиолдол маш бага байгаа учраас нэгдсэн зохион байгуулалтанд орж нэгдсэн менежментийг хэрэгжүүлснээр ашигтай ажиллах боломж нөхцөлийг бүрдүүлнэ. За мөн одоо Эрдэнэс Монгол групп маань гадна талдаа их ойлгомжтой хөрөнгө оруулагч нартай харилцаагаа үүсгэх боломжтой болсноороо бид одоо богино хугацаанд хөрөнгө оруулалтыг татах нөхцөлөө бүрдүүлнэ гэж ингэж харж байгаа.